Сайн байна уу? Манай Polaris систем веб хуримт сайжруулалт хийгцэндээ холбогдуулан та бүхэндээ дансны дэлгэрэнгүйлэл авалгаа болон чагсаалтын дэлгэцүүдийн өөрчлөлт давуу талуудыг танилцуулахар бэлтгэлээ. Одоогийн систем маань Англиар 2 технологиг ашиглаж хийгдсэн байдаг бол веб хуримт маань Англиар 8 дэвшилтэт технологиг ашиглаж хийгдсэндээ ялгаатай байгаа. Дансны чагсаалт дэлгэцүүдэд нэмэгдэж орсон боломжууд болон ажиллах зарчмын өөрчлөлтүүдээс танилцуулга эхлэе. Хуучин чагсаалтын дэлгэцдэр зөвхөн дансны чагсаалтыг хардаг байсан бол веб хурийн дэлгэцдэр дэлгэрэнгүй лавлагатай хамт харах боломжтой болсон. Чагсаалтаас бүх данснуудыг дэлгэрэнгүй харах боломжтой болсноор чагсаалтын дэлгэцтэй илүү хялбараар ажиллах боломжтой боллоо. Шүүлтийн хэсэгдэр бид хайх утгаа бичээд талбараа сонгож өгснөөр веб хурим дээр шүүлтийг илүү хялбар хийх боломжтой болсон. Шүүлтийг бид чагсаалтаар харах үед хийхээс гадна дэлгэрэнгүйгээр харах үед мөн хийх боломжтой. Веб хурийн дэлгэц дээр бүх талбараар бүлгэлж харах боломжтой болгосон нь чагсаалтын дэлгэцийг ашиглахад цаг хэмнэхээс гадна илүү цэгцтэй ажиллах боломжийг олгосон. Чагсаалтын гэрээ дэлгэцийн маань хувьд хуучнаас ялгаатай нь эрмэлэг болон баган нуух төвчнүүд маань чагсаалтын дээд хэсэгт байрладаг байгаа. Мөн баруун болон дорших өвдөлт шинжлэх давчоор та хайлтын үзүүлэлтүүдийг шинжлэх боломжтой болсон. Дэлгэрэнгүй лавлагаа дэлгэцүүдийн маань хувьд дэлгэрэнгүй лавлагаа цонхноос данс засах давчоор шууд данс засах дэлгэц рүү шилжиж орох боломжтой болсон байгаа. Мөн дэлгэцийн нэмэлт табуудыг дэлгэцийн хажуу хэсэгт байрлуул зөкснөөр хэрэглэгчид дэлгэцтэй илүү хялбар шилжиж ажиллах боломжтой болсон. За дараагийн боломж маань дэлгэцийн дээд хэсэгт дансны дугаар гаргадаг болсноор бүх табуудыг тайлт хийхэд илүү хялбар болсон. За жишээлх юм бол төлбөрийн хуваар таб дээр байхдаа хайлт хийхэд ухаан хайлт хийсэн дансны маань төлбөрийн хуваар шууд гарч ирж байна. Бүх табуудын хувьд дансны дугаараар хайлт хийх нь цаг хугацаа хэмнэхээс гадна хуучин дэлгэцтэй харьцуулахад ажиллагааны хувьд илүү хялбар болсон байгаа. За харилцагчийн үйлчилгээний дэлгэцний хувьд харилцагчийн үйлчилгээний дэлгэцнээс шууд харилцагчид зураг оруулж өгөх боломжтой болсон байгаа. Мөн харилцагчид гарын үсэг холбсон бол шууд холбсон гарын үсгийг дэлгэцэнд харах боломжтой болсон. Дэлгэцийн таабууд маань чагсаалтын дэлгэцүүдтэй адил бүлгэлж харах боломжтой болсноос гадна за зээлийн мэдээллийн сан болон нөөтус гэсэн хоёр шин боломж нэмэгдсэн байгаа. Зээлийн мэдээллийн сан таабаас бид харилцагчийн зээлийн мэдээллийн сангийн лавлагааг хайх товч дарга нь лавлах боломжтой болсноор өмнөх системтэй харьцуулахад цаг хугацааг маш их хэмнэх боломжтой болсон. Мөн нөөтүсийн табаас бид харилцагчийн нөөтүсийн мэдээллийг илгээх лавлах боломжтой болсноор системийг илүү хялбар ашиглах боломжтой болсон байна. За Polaris системийн маань веб хуримт сайжруулалттай холбоотой дэлгэрэнгүй лавлагаа болон чагсаалтын дэлгэцүүдийн өөрчлөлтийн танилцуулга энэ хүрээд дууслаа. Та бүхэн санал хүсэлт байвал дээр хаягаар бидэнтэй холбоо аваарай. Баярлалаа.